За, ингээ өөр нэг хэсгээс ороод хурууц нь болохоор хойшоо хариуцтай. Би сонсдог хөгжим зэрэг дээд зэргийн хөгжим л сонсдог юм. Тийм байх нь. Сайн уу? Тавигддаг. Чи энд юу хийж байгаа юм бэ? Өө, юу гэхээр үсээ янзлах гэж ирлээ. Макарон? Сайн байна уу, ноён тархан? Намайг Макарон гэдэг. Макарон? Гурван цонх нь ингээ гурвуулаа хойшоо харсан цонхтой. Ингээ хойдолтой. Энэ хэсэгтээ ингээ хөөрхөн хувцсны өрөө хийчихээр. За, хоёр ардуур. Уучлаарай, би нэг хоёр бичлэг.